За, сайн байцгаана уу. За, та бүхэн амны орон сууц барихаар төлөвлөж байгаа бол одоо манай Дэлгэр Construction CMN гэсэн вебсайтаар зочлоорой. За, энэхүү вебсайтан дээр маань бол амны орон сууцны бэлэн зураг, за мөн материалын каталог гэсэн хэсгүүд байрласан учраас одоо та бүхэнд бас хэрэг болох болов уу гэдэг үүднээс өнөөдөр вебсайтаа бас товчхон танилцуулъя гэж бодож байна. За, вебсайтан дээр маань ороод за нүүр хуудсыг бага зэрэг доошлуулах үед бол энд үнийн тооцоолоор харагдана гэсэн үг. Тэгэхээр та бүхэн эндээс Маки Евроблокын байшин сонирхож байна уу? Эсвэл Канада технологийн байшин сонирхож байна уу гэдгээ сонгоод за энэ хэсэгт бол өөрсдийн сонирхож буй байшингийн метр квадрат талбайг хийхэд бол энд үнийн тооцоолоор маань нийт үнийн дүнг харуулна гэсэн үг. Тэгэхээр эндээс та бүхэн бас өөрсдийгөө сонирхож байгаа байшингийн үнийн багцааг бол авч болох нь байна. За, дараагийн хуудсан дээр бол манай компани үзүүлдэг үйлчилгээний хэсэг харагдаж байна. За, энэ дээр Канада технологийн амны орон сууц, за мөн Маки Евроблок амны орон сууц гэсэн хэсгүүд харагдаж байна. За, та бүхэн эндээс одоо бас өөрсдөө сонгоод та бүхэнд хэрэгтэй үйлчилгээ байвал одоо бас бидэнтэй холбогдож болох нь. За, энэхүү хуудсан дээр бол манай компани гүйцэтгэсэн амны орон сууцнуудын бичлэгнүүд бол тавигдсан байна. За, энэ бичлэгнүүдээс та бүхэн сонирхоод за ерөнхийдөө бүрэн дууссан байшингийн бичлэгүүд ч байгаа, мөн одоо угсралтын үеийн бичлэгүүд ч гэсэн мөн энэ хуудсан дээр тавигдана гэсэн үг. Тэгэхээр та бүхэн эндээс одоо бас манай байшингууд хэрхэн угсрагддаг вэ гэдгийг бас харж болохоор байна. За, дараагийн хуудсан дээр бэлэн зургууд гэсэн хэсгүүд бол харагдаж байна. За, энэ хэсэг дээрээс бол та бүхэн өөрсдөндөө одоо таарахаар зургуудыг бол шууд худалдан авалт хийж болно гэсэн үг. За, энэ дээр жишээ нь 80 м квадраттай амны орон сууцны бэлэн зураг байгаа юм байна. За, энд бол ерөнхийдөө төлөвлөлтийн зураг нь харагдаж байна. Дараагийн төлөвлөлтийн зураг харагдаж байна. За, эндээс ерөнхийдөө ингээд та бүхэн өөрсдөндөө бас сонирхсон зургууд байвал шууд худалдан авалт одоо хийж болно гэсэн үг юм. За материалын каталог гэсэн хуудсан дээрээс бол манай одоо угсрагддаг байшингуудад ямар ямар материалууд тавигддаг вэ гэдгийг эндээс харж болно. За, жишээ нь хаалга цонх, за мөн одоо дулаалгын материалууд байна. За, террас, бойлер, нөөцийн сав гэдэг одоо бүх л материалууд бол ерөнхийдөө тавигдсан байгаа. За, тэгээ эндээс та бүхэн одоо бас биднийг одоо ямар материал ашигладаг вэ гэдгийг бол одоо эндээс бас харж болохоор байна. За, энэхүү хуудсан дээрээс бол манай компани зах зээл дээр нийлүүлдэг агааржуулалтын тоног төхөөрөмжүүд бол харагдаж байна. Та эндээс одоо өөрсдөд хэрэгтэй, өөрсдийн сонголтод таарсан төхөөрөмжүүдийг одоо сонгоод за тэгээ ингээд сонгоод орох үед бол эндээс ерөнхийдөө дэлгэрэнгүй мэдээлэл харагдана гэсэн үг. За, тэгээд бага зэрэг доошлуулах үед бол техникийн үзүүлэлтүүд харагдах нь байна. Тэгэхээр та бүхэн эндээс одоо бас өөрсдөндөө тохирсон, таарсан төхөөрөмжүүдийг сонгож үзэж болно. За, мөн шаардлагатай бол одоо манай офис дээр ирж үзээд төхөөрөмжүүдтэй маань танилцаад за тэгээ худалдан авалт хийх юм бол бид бүхэн өөрсдөө ерөнхийдөө энэ агааржуулалтын тоног төхөөрөмжийнхөө угсралтыг давхар хариуцаж ажилладаг. Тэгэхээр та бүхэн одоо сонголтоо хийх үед манайх давхар одоо өөрсдөө очиод бүх угсралтыг хийгээд та бүхэнд хүлээлгэж өгнө гэсэн үг. Манай компани вебсайтаа товчхон танилцсан та бүхэндээ баярлалаа. Тэгээ та бүхэн илүү дэлгэрэнгүйг одоо өөрсдөө ороод туршаад үзээрэй гэж та бүхнээсээ хүсэж байна. За, баярлалаа.